Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид ээ. Нэмэгдсэн өртгийн албан даатгарын шинэчилсэн найруулга 2015 оны 7 дугаар сарын 9-ний өдөр Монгол Улсын их хурлаас батлагдан гарсан. Яг одоо Монголын үндэсний олон нийтийн радио телевизээр сугалааны тохирлыг 21 аймагт шууд дамжуулан хүлээн авахад бэлэн болоод байна. Монгол Улсын засгийн газар, сангийн яам, гааль татварын ерөнхий газар, нэмэгдсэн өртгийн албан татварын урамшууллын системийн нэгж Монголын үндэсний олон нийтийн радио телевизтэй хамтран 2 дахь 7 хоногтоо и баримт сугалааны азлаг тодруулахад бэлэн болоод байна. 2015 оны 7 дугаар сарын 9-ний өдөр Улсын их хурлаар нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуулийн шинэчлэгдсэн найруулга батлагдсан бөгөөд дээрх хуулийн хүрээнд иргэдийн оролцоог урамшуулах систем нэвтрүүлсэн нь нэмэгдсэн өртгийн албан татварын урамшуулал юм. Өөрөөр хэлбэл, эрхэм татвар төлөгч хувь хүн танд төрөөс буцаан олгож буй татварын урамшуулал юм. Хувь хүн та урамшуулалд хэрхэн хамрагдах вэ? Тухайн жилийн худалдан авалтын үнийн дүнд багтсан нэмэгдсэн өртгийн албан татварын 20 хүртэл хувийг буцаан авахын тулд та бэлэн ба бэлэн бусаар төлсөн татварын системээр баталгаажсан баримтаа авч и баримт цэг мн цахим хуудсанд гар утсаар болон түүц машинаар бүртгүүлэх боломжтой. Мөн и баримт цэг мн цахим хуудаснаас татварын бүртгэлийн дугаар олгох бөгөөд карт төлбөрөөр хэвлэн авч худалдан авалт бүрээ автоматаар бүртгүүлэх боломжтой юм. Урамшуулал болон сугалааны хонжуурыг авахдаа и баримт цэг мн-д өөрийн харилцах банкны дансаа бүртгүүлээрэй. Сугалаанд хэрхэн хамрагдах вэ? Худалдан авалт бүртээ сугалааны дугаар бүхий төлбөрийн баримтаа авснаар сугалаанд оролцох эрхтэй болно. Нэмэгдсэн өртгийн албан татварын урамшууллын систем таны улс эх орон ирээдүй хоожтой хийж буй хамгийн том хөрөнгө оруулалт. Иргэн та өрөөн хүндэл, өөрийгөө хүндэл, үүнийг баримтаараа баталгаажуул. Та яг одоо Монголын үндэсний олон нийтийн радио телевизээр Улаанбаатарын цагаар 19 цаг 30 минутаас энэхүү үйл ажиллагааг шууд дамжуулан хүлээн аван үзэж байна. И баримт сугалаа. Та магадгүй өнөөдөр 100 сая төгрөгийн эзэн болох боломжтой. Энэ удаагийн дугаарт сугалааны үйл ажиллагаа болон програм хангамж, техникийн талаар мөн НӨАТ-ын талаар дэлгэрэнгүй тайлбар иргэдэд өгөхөөр нэмэгдсэн өртгийн албан татварын урамшууллын системийн төслийн нэгжийн захирал ноён Отгонтулгаыг бид студидээ хүрэлцэн ирэхийг урьсан байгаа. Ингээд бидний урилгыг хүлээн авч ирсэн Отгонтулга таныг тайзнаа урьж байна. Оройн мэнд, баярлалаа. Оройн мэнд. Тэгэхээр и баримт сугалааны маань 2 дахь 7 хоногийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Та бүхэн 21 аймагт нэвтрүүлгийг маань шууд дамжуулан хүлээн аван үзэж байгаа. Тэгэхээр иргэдээс маань маш олон асуултууд өнөөдөр ирсэн байгаа. Тэгэхээр төслийнхаа тухай бидэнд товчхон эхлээд танилцуулахгүй юу? За, төсөл маань үндсэндээ <clears throat> 1.5 жилийн хугацаанд 40 гаруй хүний бүрэлдэхүүнтэй програм хангамж, техник хангамжийн чиглэлээр бид нар ажиллаж байна. За, энэ ажилласны одоо үр дүнд одоо энэ олон улсын туршлага дээр тулгуурлаж бид нар эдгээр системийг одоо зохион бүтээсэн байгаа. За, дийлэнх маань одоо манай инженерийн дотоодын бүх инженерүүд одоо ажиллаж энэ програм хангамж дэд бүтэц дээр одоо ажиллаж одоо бид нар өнөөдрийн энэ системийг бий болгоод байгаа. Тэгэхээр бас багагүй хугацаанд одоо хамтдаа маш олон залуучуудын гайхалтай төсөл маань амжилттай хэрэгжиж 16 оны 1 сарын 1-ээс одоо бидэнд хүрж иргэд маань 100 сая төгрөгийн азланг 7 хоног болгон авах боломжтой болсон. Тэгэхээр бас Монгол улсад бол анх удаа хэрэгжиж байгаа дэлхийн өөр орнуудад хэрэгжижсэн судалгааг бас та нар хийсэн юм байна шүү дээ, тий? Тийм. Тэгэхээр энэ төрлийн одоо сугалаа маань ганцхан Монгол улсад бас хэрэгжиж байгаа биш. Өмнө нь одоо Словак Тайван, Португал гэсэн энэ эдгээр орнуудад одоо энэ системийг нэвтрүүлсэн байгаа. Энэ системийг нэвтрүүлэх гол шалтгаан нь бол иргэдийн оролцоог идэвхийг нэмэгдүүл, үүгээрээ дамжуулж далд эдийн засгийг бууруулах энэ томоохон одоо төслүүдийн нэг байдаг. Португал улс жишээлбэл энэ 23% одоо далд эдийн засгаа бууруулснаараа Европын холбооноос зээлсэн одоо өрөө богино хугацаанд одоо барагдуулсан ийм туршлагууд байдаг. Тэгэхээр энэ далд эдийн засаг гэдэг ойлголтыг бол одоо хамгийн их багаар хувимдаг одоо тогтолцоо бол иргэдийг оролцуулснаараа энийг багасгаж болдог юм а гэдэг ийм төсөл маань одоо хэрэгжиж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр яг одоо маш олон иргэд маань бас үзэж байгаа. Иргэдэд маань яг ямар ашигтай вэ, те? Бидэд одоо хуулинд яаж тусгасан байдаг иргэдэд одоо ашигтай үүднээс? Тийм. Тэгэхээр ерөөсөө энэ <coughs> хуулин дээр ерөөсөө хоёр зүйлийг хийсэн байгаа. Нэгдүгээрт танд хоёр хувийг буцааж олгоно. Дээр нь сугалаанд оролцох боломжийг хуулийн дагуу олгоцсон байна. За, яаж оролцох вэ гэхлээр ерөөсөө баримт авах одоо энэ үйл явцаар дамжуулаад та хоёр хувийн буцаалт сугалаандаа оролцож одоо болж байна гэсэн. Тэгэхээр таны худалдаа хийж байгаа тэр тухайн аж ахуйн нэгж бол одоо татварын суутхан төлөгч гэж нэрлэгддэг хуулийн дагуу таны мөнгийг аваад одоо төрд одоо цааш нь дамжуулж өгөх үүрэгтэй ийм газар гэсэн үг. Тэгэхээр иргэд маань энийгээ одоо батлахын тулд энэ баримтыг цахим баримтыг авчих юм бол төрөөс одоо төрд миний одоо мөнгө баталгаатай очиж байгаа юм байна гэдгийг ойлгож болох. Ийм систем байна. Тэгэхээр иргэд маань ямар давуу талтай вэ гэхлээр иргэд маань одоо хуримтлал бий болох, сугалаанд орж одоо идэвхтэй оролцож азтан болох. За мөн энэ төрийнхөө энэ тогтолцоог эрүүлжүүлэх үйл ажиллагаанд одоо идэвхтэй оролцож байгаа нэг хэлбэр гэж ойлгож болно. Ерөнхийдөө бол 3 сая иргэн татварын байцаагч болоод дээрээс нь 7 хоног болгон 100 сая төгрөгийн азтан болох боломжтой болоод жилийн эцэст ямар ч гэсэн 2% буцаагаад авчиж байгаа хүн болгонд ашигтай байгаа. А гэхдээ бас нэг хар байгаа. Яагаад гэхээр цоо шинээр хийж байгаа төсөл болгонд одоо хүмүүс маань янз бүрийн одоо байдлаар ханддаг. Тэгэхээр бидэд одоо цоо шинэ дэлхийд хэрэгжсэн энэ төслийн хувьд болох юм бол монголчууд би яагаад одоо ингээд сугалаагаа ингээд оролцоод ингээд миний одоо мөнгийг одоо цаанаас улсаас хянаад чи хичнээн төгрөгийн зарлага хийсэн байна. Тэгээд одоо энийг буцааж авах уу мах уу ингээд иргэдийн хяналтыг одоо чангатах гээд байна гэсэн ойлголт байгаа. Энийг би Facebook-аар уншсан юм байна. Тэгэхээр энд хариулт байж болох уу? Тий. Тэгэхээр <clears throat> энэ систем нь үндсэндээ ерөөсөө л бараа аливаа бараа таваар үйлчилгээг одоо дагаж явдаг хянадаг систем гэж ойлгож байна. Эцсийн хэрэглэгчийг биднээс ямар ч хянах боломжгүй. Жишээлэх юм бол та и-баримт цэгийн одоо бүртгүүлэхдээ өөрийн имэйл хаягийг ашиглаж одоо бүртгүүлж байгаа. Тэгтэл та одоо бол 2-3 имэйл хаягтай байх боломжтой. Тийм учраас биднээс одоо тус бүр дээр нь та одоо аккаунт үүсгэж болно. За энэ иргэд маань гол асуугаад байгаа зүйл бол дансны дугаараа регистрийн дугаартайгаа бүртгүүлснээр намайг хянчихлаа гэж ойлгож байгаа бол энэ дүрэл байгаа. Одоо гол одоо тэрийг одоо бүртгэж авах одоо шалтгаан бол таныг одоо төрийн байгууллага дээр аль болохоор чирэгдэл багатайгаар биднээс энэ сугалаандаа очих юм бол мөн 2% буцааж авахдаа түүнд нь дамжуулж биднээс шилжүүлэх ийм л зорилготойгоор бүртгэж явж байгаа. Тэгэхээр ерөөсөө эцсийн хэрэглэгчийг хянах ямар ч боломж байхгүй гэж одоо биднээс хэлж болно. А тэгэхээр тийм санаа гаргаж байгаа найзуудынхаа би баримтуудыг хуралдаж аваад газраас баримт олоод одоо бүгдийг хийчих юм бол ямар ч байсан зуугаар миний магадлал ихсэн гэсэн үг юм байна шүү дээ, тийм. Тэр байхаа та азтан болох магадлал. А түүнээс дараа нь татварын үрж яаж их мөнгө үрдгийг гэхгүй байна шүү дээ. Тех ямар ч боломжгүй. Аа. За тэгэхээр хамгийн гол нь одоо энэ голын одоо холбон тоглогч хэсэг байгаа шүү дээ, тий. Иргэдээс мөнгө авлаа, төрлөө өглөө, зарим нь одоо өгөхгүй пог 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 өөрөө ингээд пассаж байгаа. Тэгэхээр эдгээр нөхдүүдэд ямар бас давуу тал байгаа вэ? Одоо жижигхэн ТҮЦ ажиллуулж байгаа, лангуу ажиллуулж байгаа хүмүүс бол бас яг энэ системийг ингэж өгснөөр бас өөрсдийнх нь далд эдийн засагт нь бас өөрсдөд нь бас хор хөнөөл ч юм уу давуу тал бас заавал байх ёстой шүү дээ, тий. Тэгэхээр одоо энэ голын дамжуулах хэсэгт одоо тий рестораныхан, супермаркетынхан, магадгүй гулгаа массажийн одоо юу их ч гэдэг тий клубынхан одоо хүн болгоны одоо үйлчилгээний энэ дамжуулж байгаа салбарынханд маань ямар ашиг байгаа вэ? тий Тэгэхээр эдгээр одоо бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд хамгийн гол зүйл бол ерөөсөө энэ бизнес чинь 2% хөнгөлөлтөө дээр нь одоо сугалаанд оролцох боломжтой юм бараа бүтээгдэхүүн борлуулж байна гэж ойлгох хэрэгтэй. За тэгэхээр таны одоо орлого чинь баталгаажаад орлого чинь тодорхойлогдоод ингээд нотлогдоод төрөөс тодорхойлолт авчих юм бол таны одоо зээлжих эрх чинь банкн дээр нээгддэг. Зээлжих эрх нээгдэхээр та мэдээж энэ одоо байгаа хугацаанд дандаа энэ лангууныхаа ард суухыг хүсэхгүй байгаа. Мэдээж өөрийн гэсэн дэлгүүр, өөрийн гэсэн тэр супермаркет, франчайзинг хийх энэ чиглэл рүүгээ илүү өөрийгөө хөгжүүлэх боломж бол үндсэндээ баталгаажсан орлогоо дамжуулж эдийн засгаа одоо өөрийнхөө эдийн засгийг одоо ил болгосноороо одоо бизнесийн эргэлтэнд одоо илүү хүчтэй орох боломж чинь нээгдэнэ гэсэн үг. Аа тэгэхээр банкн дээр бол өөрийн найдвартай одоо орлоготой болчоод хүүхдэдээ 8% зээлээр байр авч өгөх эсвэл бол банкнаас зээл аваад бизнесээ өргөжүүлэх мөн би бас нэг бодит жишээ мэдчихлээ л да. Манай гэртээ ойрхон хоёр дэлгүүр байдаг. Нэгэнд нь баримт өгдөг, нэгэнд нь баримт өгдөггүй. Баримт өгдөг дэлгүүр рүү одоо хүмүүс илүү их хуйлардаг болоод тэдний бизнес одоо өсөж байгаа. Тэгэхээр энэ бол бас нэг давуу тал байж болох юм тийм. Илүү байх тийм. А тэгэхээр энэ маань хөдөө одоо жишээлбэл жижиг лангуунууд ч юм уу зах махтай хэрэгжих магадлал бол бас жоохон хэцүү юу? Тийм. Тэгэхээр биднээс энэ Баянзүрх зах дээр одоо 2015 оны 7 сарын 1-ээс 7 хоногийн хугацаатай биднээс туршилт хийж үзсэн байна. Их сонирхолтой үйл явдал болсон. Манай ажилтан маань одоо орж ирж байгаа үйлчлүүлэгчдээсээ та хэрвээ баримт авах юм бол таныг одоо гарын бэлэг хүлээж байгаа шүү гээд ингээд зарлаж байгаа. Тэгээд биднээс захын 2 3 лангуун дээр гар утас өгөөд энэгээрээ та код 6 оронтой код гарч ирж байгаа. Тэр кодыг дундын хэвлэх машин дээр гаргахад баримт нь гараад ирээд тэрүүгээр азын тохирлоо тохируулж үзсэн баг. Гэтэл ерөөсөө 3 хоногийн дотор 80 лангуу 80 орчим лангууныхан маань одоо энэ систем рүү бүртгүүлээд маш идэвхтэй оролцсон. Тэгээ зарим нь хүртэл намайг загнасан. Наадханаас чинь болж одоо миний орлого буурчлаа. Алив наадхаа хурдан бүртгүүлээд их гэж одоо ингээд намайг шахчихсан. Тэгэхээр энэ бол бодит амьдрал дээр бол биелэхэд маш ойрхон байгаа. За зах дээр байгаа дийлэнх иргэдийн маань одоо 80% нь ухаалаг гар утсыг одоо ашиглаж байна лангуун дээр байгаа иргэд маань. Тийм учраас энэ систем бол одоо боломжтой юу гэвэл боломжтой гэж одоо төслийн баг маань үзсэн байгаа. А тэгэхээр Баянзүрх зах дээр сая энэ зураг харагдаж байгаа юм байна тий. А тэгэхээр ухаалаг утасны тусламжтайгаар заавал ихэхгүйгээр болж байна. А хөдөө орон нутагт яг жишээлбэл бүр одоо Баян-Өлгий аймаг ч юм уу эсвэл Увс аймаг ч юм уу Өмнөговь гэл ингээл олон аймагуд байгаа шүү дээ тий. Тийм. Тэгэхээр одоо манай улсын хэмжээнд. Нийтдээ 98% нь одоо гар утасны 2G болон 3G сүлжээнд хамрагдсан байна гэсэн. Хэрвээ сүлжээ хорцсон газар байгаа бол ерөөсөө кассын систем энэ мэдээлэл дамжуулах боломж нь бүрэн нээгдсэн. Төв систем маань одоо ерөөсөө энэ мэдээлэл холбооны энэ сүлжээгээр дамжуулаад ашиглаж болж байгаа. Одоо жишээлбэл Баян-Өлгийн аймагт өнөөдрийн байдлаар 12 кассын машин холбогдсон мэдээлэл илгээгээд магадгүй өнөөдөр одоо Баян-Өлгийн аймгийн одоо иргэд маань худалдан авсан тэр тухайн баримтаараа одоо азаа үзээд сууж байгаа. Тэгэхээр энэ бол хил хязгаар нь бол одоо үндэсний хэмжээнд бид нас ажиллаж болж байна гэдгийг нотолж чадж байна гэсэн. Зөв. Тэгэхээр дахиад асуух асуулт байгаа. Тэгэхээр нийт иргэд маань и-баримт гэдэг одоо сайт руу орж байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдрийн байдлаар и-баримт цэг сайт маань бол Монгол улсын хэмжээнд хамгийн их хандалттай сайт болчихоод байгаа. Тэгэхээр энэ гоё царайлаг залуу заагаа зогсож л та. Тэгэхээр энэ залуугаас болоод хандалт ихсэж гэнэ үү? Эсвэл бол өөр ямар нэгэн хандалт ихсэх бас илүү дэлгэрэнгүй мэдээллийг бас өгөхгүй бидэнд. Тийм, магадгүй бас танаас ч болж магадгүй. Тэгэхдээ биднүүсийн үзэж байгаагаар бол иргэд, хувь хүн, аж ахуйн нэгж гэсэн ийм хоёр субъект орох юм боломжтой систем юм л. Тэгэхээр бизнес эрхэлж байгаа хүмүүс маань лангуун дээрээ тухайн одоо энэ цахим баримтыг хэвлэе гэх юм бол и-баримтыг мэнээр дамжуулж байна. За гар дээрээ байгаа баримттай иргэд маань бүх баримтаа бүртгүүлж за азтан босноо автоматжуулсан системээр ингээд дамжуулж авах боломж нь нээгдсэн. Тэгэхээр энэ хоёр томоохон одоо бизнесийн үйл ажиллагаа, хувь хүний үйл ажиллагааг хамтд нь одоо хийж байгаагаараа маш олон хүмүүсийн хандалтыг авч байгаа ийм вебсайт байна. За энэ вебсайт зөвхөн одоо иргэд аж ахуйн нэгж гэхгүй мөн хууль эрх зүйн бусад одоо заавар зөвлөгөөнүүдийг агуулсан ийм одоо цахим хуудас байгаа. Тэгэхээр иргэд маань аль болохоор и-баримт цэг мн-ийг ашиглаж одоо сурах юм бол танд одоо хоёрын буцаалт сугалаандаа ороход хамгийн ойрхон дөт зам бол и-баримт цэг мн гэж ойлгож байна. Тэгэхээр маш олон хүмүүс маань Facebook болон Twitter тэгээд маш олон интернет эх сурвалжуудаас мэдээлэл авдаг. Харин та и-баримт цэг мн рүү орох юм бол бүх мэдээллийг дэлгэрэнгүй авах болно. За сугалааны тохиолдлын тухай би түрүүний 7 хоногт анхны удаагаар явж байхад энэ QR кодын тухай зөндөө ярьсан. Тэгэхээр QR код ямар илүү давуу талтай юм бэ гэдгийг иргэд маань маш товчхон тайлбарлаад өгч болох уу? Тийм, QR код гэдэг бол өмнө нь та баримт авахдаа санхүүгийн тамга гэдэг ингээд дарсан ийм баримт авдаг бол одоо 21-р зуунд бол электрон тамга болоо хувирсан байна. Электрон буюу QR код нь одоо ерөөсөө л татварын албан ёсны тамга гэж ойлгож болох. Ийм энгийн ойлголт. Тэгэхээр энэ бол баталгаажсан гэдгийг нотолж байгаа одоо хамгийн электрон хэлбэрийн тамга гэж ойлгож байна. Энгийнээр хэлэхэд. За маш их баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн маань сугалааны үйл ажиллагаа маань эхлэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр нийслэлийн 9 дүүргийн иргэдийн төлөөлөл болон төрийн албаны хяналт шалгалтын чиг үүрэг бүхий хүмүүсийн төлөөлөл бүхий хяналт шалгагчид маань одоо өнөөдрийн үйл ажиллагааг хянан шалгаж явж байгаа. Сугалааны маань тохирол эхэлснээс хойш өнөөдрийг хүртэл бид маш нарийн нямбай ажиллаж байна. За тэгэхээр та бүхний харж байгаа энэхүү шилэн хорго бүхий сугалааны машин мөн яг адилхан жинтэй тэгээс 9 хүртэлх 10 цифр байгаа. Ингээд бүх цифрүүдийг сугалааны машинд хийхийг хүсэж байна. За. Бүгд яг адилхан жинтэй цифрүүд байж байгаа. Тэгэхээр маш олон хүмүүс сугалааны тухай зөндөө асуулт бидэнд бас байгаа л даа. Тэгэхээр өнөөдрийн хувьд би бас түрүүчийн 7 хоногт хөтөлж эхэлж байхдаа ганцхан хүн 100 сая төгрөгийн эзэн болох юм байх аа гэж бодож байсан чинь 20 мянган төгрөгийн хүмүүс маш олон болох юм байна. 100 мянган төгрөгийн эзэд маш олон тодрох юм байна. 500 мянган төгрөгийн эзэд бас тодрох юм байна. За тэгээд 4 сая төгрөг, 20 сая төгрөг, 100 сая төгрөг гэдэг одоо маш олон азтнууд сардаа одоо 3-аас 4 удаа тодорч байгаа. Тэгэхээр эдгээр хүмүүс маань одоо зарим мэдээлэл дутуу байгаа түрүүний дугаарт хичнээн хүн ерөнхийдөө азтан болсон билээ. За тэгэхээр өмнөх дугаар дээр бол 1169 азтан тодорсон. За үүнээс одоо 180 азтандаа биднээс одоо азынхаа шагналыг одоо ингээд гардуулж өгөөд байна. За эдгээр азтан маань болохоор ерөөсөө и баримт цэг мн-ээр дансаа бүртгүүлээд маш хялбархан шууд авч байгаа. За биечилж ирж байгаа гурван иргэн маань 500 мянган төгрөгийг яг өчигдрийн байдлаар хүлээж аваад байгаа. За тэгэхээр ер нь үйл явц маань нэг тиймэрхүү байгаа. За маш их баярлалаа. За их баярлалаа. За тэгэхээр бид сугалаагаа эхлэхэд бэлэн болсон байна. И баримт цэг мн сугалаа. Өнөөдөр магадгүй та 100 сая төгрөгийн азтан болох боломжтой. Ингээд та бэлэн үү? И баримт сугалааны маань үйл ажиллагаа танд шууд дамжуулан хүргэсээр байгаа. За ингээд сугалаагаа эхэлцгээе. Та бүхэн яг үндсэн сугалааныхаа энэхүү и баримтын баримтуудыг гэртээ. бүртгүүлж амжсан байгаа бол бүртгүүлж амжаагүй байгаа ч гэсэн та бүхэн 2016 оны 1-р сарын 1-ээс 1-р сарын 20-ны хоорондох сугалаа чинь хүчинтэй учраас та гэртээ юуны түрүүнд тэдгээр сугалаагаа ялган авна уу? Тэр дундаа хамгийн сүүлийн орны тоо гарлаа. Ингээд хамгийн сүүлийн цифр бол 5. 5 гэдэг цифр гарсан байна. За, ингээд хамгийн сүүлийн орон маань 5. Та тэгэхээр сугалааныхаа баримтыг харж байгаад 1-р сарын 1-ээс 1-р сарын 20-ны хоорондох сугалаагаа ялгаад тэр дундаа 5 гэсэн цифр орсон байх юм бол та 100 сая төгрөгт ойртлоо гэсэн үг. Ингээд бөмбөлгийг буцаж хийгээд дараагийн орныг хамтдаа тодруулцгаая. За, эхэлье. Та бүхэн дахин сануулъя. Та бүхэн өөрийнхөө сугалааны баримтыг 1-р сарын 1-ээс 1-р сарын 20-ны хооронд тэгээд бид нар сугалааны маань тохирлууд хамгийн сүүлийн орноосоо тохирж явахыг та бүхэн анзаарна уу? За, ингээд сүүлийн хоёр орон тодорсон байна. Сүүлээс хоёр дахь орон болвол 2. 2 гэдэг цифр тодорсон байна. За, ингээд хамгийн сүүлийн орон 25. За, дараагийн орон тодорох юм бол та 20 мянган төгрөгийн эзэн болно. За, ингээд бөмбөлгийг буцаж хий. 20 мянган төгрөг бид нар одоо тун удахгүй цагаан сарын маань баяр болох гэж байгаа. Бас золголтын мөнгө тийм шүү дээ, тэ? Хэрвээ та бизнес эрхлэгч яг ийм сугалаатай баримтыг хэвлэн орлогоо нэмэгдүүлэхийг хүсэх юм бол кассын машинд холбогдох болон и-баримт гэмээр хэвлэх боломжтой. Ингээд юмаа эхлүүлье. За, ингээд сугалааны маань бөмбөлөг бол нийтдээ 10 секундын дотор гарч ирэх боломжтой байгаа. 98% магадлалтай 1000 сугалаа тутамд нэг азтан тодорж байгаа. За, ингээд 20 мянган төгрөгийн азтан тодорлоо. 8. 8 гэсэн сугалаа. За. Хамгийн сүүлийн орон 825. 3316 хүн одоогийн байдлаар 20 мянган төгрөгийн эзэн болоод байна. Та бүхэнд баяр хүргэе. За, бөмбөлгийг хийгээд сугалаагаа үргэлжлүүлцгээе. За, сугалаагаа үргэлжлүүлье. За, ингээд дараагийн орон таарсан тохиолдолд та 100 мянган төгрөгийн азтан болно. 100 мянган төгрөг хожсон тохиолдолд та бүхэн шууд таны и баримтад бүртгүүлсэн сугалааны дансны дугаар руу чинь одоо мэдээлэл маань шууд очиод. За, 7. 7. Сүүлийн дөрвөн орон тодорчоод байна. 100 мянган төгрөгийн эзэн 326 хүн 100 мянган төгрөгийн азтан болсон байна. И баримт сугалаа маань маш амжилттай үргэлжилсээр байна. За, ингээд дараагийнхаа сугалааг хийнэ үү? За, сугалаагаа үргэлжлүүлцгээе. За, одоо тав дахь орныг тодруулах гэж байна. Тэгэхээр би отгон талаас асуумаар байна. Тав дахь орон буюу одоо 500 мянган төгрөгийн сугалааг азтан алсан азтан маань заавал өөрийн биеэр очиж авч байгаа. Эсвэл бол хамгийн ойрын татварын хэлтсээс очиж авч байгаа. Энэ ямар учиртай вэ? Аха. Юу хонжир хожвол та бүхэн хамгийн ойрхон байгаа татвар гайлын байгууллага дээр очиж одоо биечлэн ирэх ийм шаардлагатай байгаа. Энэ журмын дагуу явж байгаа үйл явдал тий. Энэ бол за 7 7 дахиад 7 гэсэн дугаар гарч ирсэн байна. За, ингээд 39 хүн 500 мянган төгрөгийн эзэн болсон байна. Баяр хүргэе. Та Монгол улсынхаа татварын шинэчилсэн бүртгэлд хамрагдаж далд эдийн засгийг ил болгох үйл ажиллагаанд өөрийн хувь нэмрийг оруулж магадгүй та жилийн эцэст 2%-ийнхаа хүүг авснаас гадна та сар болгон 100 сая төгрөгийн азтан болох боломжтой. Тэр дундаа өнөөдөр 39 хүн 500 мянган төгрөгийн азтан боллоо. За, ингээд бөмбөлгийг буцаж хийгээд дараагийн азтан болвол 4 сая төгрөг. Огцом дээшээ өсөрж байгаа. За, 4 сая төгрөг бол жинхэнэ өөрийнхөө цагаан сарыг хадмынхаа цагаан сартай хийх боломж юм шүү дээ. За. За. Тэгэхээр 1 сарын 1-ээс 1 сарын 20-ны хоорондох таны баримт та и баримт хэмээнд яг одоо бүртгүүлээгүй ч байж болно. Бүртгүүлсэн ч байж болно. Бүртгүүлээгүй бол та яг одоо бүртгүүлэхэд бас хожимдоогүй. Та 20 мянга, 100 мянган төгрөгийг хэрвээ бүртгүүлээд хожсон байгаа бол таны данс руу шууд шилжих болно. 500 мянгаас дээш тохиолдолд та заавал харьяа дүүргийн татварын албан дээр очих болно. За, ингээд 5. 5 гэсэн дугаар гарч ирсэн байна. 4 сая төгрөгийн эзэн 6 хүн. Баяр хүргэе. Одоогийн байдлаар 6 хүн. За, ингээд. 20 сая төгрөгийн азтан маань тодорх сэтгэл маш их хөдөлж байна. За, ингээд долоо дахь хороныг бидэнд гаргаж өгөөч. За, долоо дахь хорон гаргахад бэлэн болсон байна. Долоон хорон дараалсан тохиолдолд та тоглоомыг цаашид үргэлжлүүлэх бүрэн боломжтой. Одоо 20 сая төгрөг. За, ингээд 20 сая төгрөг. Үү. 5. 5. Дахиад 5 гэсэн дугаар. 5 гэсэн дугаар. 20 сая төгрөгийн эзэн нэг тодорсон байна. Баяр хүргэе. И баримт суглаа. И баримт цэгийн маань та бүртгүүлснээр өнөөдөр 20 сая төгрөгтэй боллоо. За, ингээд бүгдээ хамтдаа 100 сая төгрөгийг хамтдаа тодруулцгаая. 1 сарын 1-ээс 1 сарын 20-ны хоорондох таны сугалаа. За. Бидэнд 100 сая төгрөгийг эзнийг тодруулж өгөөч. Өнөөдөр сэтгэл хоногшсон маш гайхалтай, маш сонирхолтой хэсэг явагдаж байна. Та и баримт сугалаанд бүртгүүлсэн ч бүртгүүлээгүй ч танд баримт бичиг хүрч ирсэн бол та заавал одоо сугалаандаа нэмж бүртгүүлээд шагналынхаа эзэн болох боломжтой байгаа юм шүү. За, ингээд хамгийн эхний дугаар 3. 3 гэсэн дугаартай бол та 100 сая төгрөгийн эзэн болно. За, ингээд таны дугаар 35 57 78 25 гэсэн дугаартай байгаа юм бол та 100 сая төгрөгийн эзэн болно. За, харайхандаа өнөөдөр 100 сая төгрөгийн эзэн тодроогүй байгаа ч гэсэн бидэнд 150 сая буюу супер сугалааны эзэн та бүхний дунд бэлэн байгаа билээ. Ингээд хэлсэн хоргомын дараа бүгдээрээ эргэн уулзцгаая. И баримт сугалааны маань үйл ажиллагаа маш амжилттай үргэлжилсээр байна. Та бэлэн үү? Яг одоо бид бүхэн супер азтан буюу түрүүгийн 7 хоногт азтан маань бас тодроогүй байгаа учраас шагналын маань сан өссөөр байгаа. Ингээд 150 сая төгрөгийн азтан болох боломж таны өмнө нээлттэй байгаа. Харин одоо гарч ирэх гэж байгаа 8 орон дараалан таарсан тохиолдолд та 150 сая төгрөгийн эзэн болох боломжтой юм аа. Ингээд дараалан 8 орон таарад 150 сая төгрөгийн эзэн болох азтанг бүгдээрээ хамтдаа тодруулцгаая. За, ингээд супер азтан маань хамгийн сүүлийн орон гарах гэж байна. Монголын үзэг булан бүрт одоо и баримт сугалааг цуглуулсан 21 аймагт байгаа хүн болгоноос маань. За, ингээд хамгийн сүүлийн орон 1. Хамгийн сүүлийн орон 1. За. За, таны баримт 2016 оны 1-р сарын 1-ээс 1-р сарын 20-ны хооронд тэгээд хамгийн сүүлийн цифр чинь 1 гэсэн дугаартай байх юм бол та 150 сая төгрөгийн азтан болох боломж маань улам ойртож байгаа гэсэн үг. За, сугалаа маань үргэлжилж байгаа. Тэгэхээр та ерөнхийдөө их Отонцгой. Тэгэхээр хамгийн бас нэг мэдээлэл хийх хэрэгтэй. 1-р сарын 1-ээс 1-р сарын 30 хүртэл байгаа янз бүрийн сугалаанууд байгаа. Эдгээр сугалаагаа хаяхгүйгээр дараа дараагийн сугалаанд оролцох боломж маань хэдний хүртэл байгаа билээ? 2 сарын 7 хүртэл. 2 сарын 7 буюу битүүний өмнөх өдөр. Тийм, битүүний өмнөх өдрийн сугалаанд 1 сарын 1-ээс 1 сарын 31-ний хооронд бүх баримтуудаа одоо сугалаанд оролцуулна. Аа, тэгэхээр та өмнөх 7 хоногт таараагүй болвол, магадгүй энэ 7 хоногт таараагүй болвол дараагийн 7 хоногт та гайхалтайгаар бас азтан болох боломжтой. 4. За. 4. За, ингээд 3 дахь оронг бүгдээрээ хамтдаа харцгаая. Манай сугалааны гол онцлог бол 100 баримт тутамд нэг азтан тодрох хамгийн өндөр магадлалтай сугалаа байгаа. Энийг дахин дахин онцлон хэлье. За, ингээд бүгдээрээ 3 дахь бөмбөгийг хамтдаа харцгаая. Энэ бол монголчуудын хамгийн дуртай тооны нэг болох 9 гэдэг тоо байна. Доороо тэмдэгттэй байгаа учраас 9. За, ингээд 9. Таны сугалааны сүүлийн 3 орон 941 гэсэн дугаараар төгсөж байгаа бол та 150 сая төгрөгийн супер азтан болох боломж маань үргэлжилсээр байгаа гэсэн үг. За, ингээд сугалаагаа үргэлжлүүлцгээе. Дөрөв дэх цифрийг бидэнд гаргаж өгөөч. За, ингээд та 1-р сарын 1-ээс 1-р сарын 20-ны хооронд байгаа бүх баримтуудаа сугалаад тэр дотроос хамгийн сүүлийн орон нь 941 гэсэн тоотой явж байгаа бол та 150 сая төгрөгийн азтан болох боломж маань улам бүр нэмэгдсээр байгаа гэсэн үг. Тэг гэдэг дугаар. Тэг. Сүүлийн дөрвөн орон тодорлоо. Одоо бидэнд дөрвөн орон үлдсэн. Тэг 941. Дөрвөн орны дараа супер азтан буюу 150 сая төгрөгийн азтан маань тодрох боломж маань ойртсоор байгаа. За, ингээд дараагийн цифрыг бидэнд.